За ер нь энэ хүнсний үнэ өсөлт бол заавал Монголын биш бүх дэлхийн асуудал болсон байна. Ялангуяа геополитик хүнд нөхцөлтэй холбоотойгоор. Орос, Украин хоёр нийлээд нийт хүнсний 12% нь хангалттай юм дэлхийн. Тэгээ сая 3 сард нүби хүнсний үнийн индексийг харахад 12.6% өссөн байна. За бусад улс орнуудын инфляцийг харахад байж бас өндөр өссөн. Жишээлбэл Түрк улсын үнэ өсөлт нь 61% төрсэн. За Америк одоо 40 жилдээ 41 жил байгаагүй өндөр төвчөнд 8.5% төрсэн. Мөн одоо Хятад улсын үйлдвэрлэлийн инфляц нь 8.3% төрсэн. Тэгэхээр юу харагдаж байгаа гэвэл дэлхийд дахин ийм одоо үнэ өсөлт гэсэн тийм том проблем чаленжд нүрлэлээ. Тэгвэл ганцхан Монгол улс өнөөдөр яг өнөөдрийн байдлаар ганцхан Монгол улс ийм хууль баталж байгаа шүү. Тэрийг бас онцлох зүйтэй бодож байна. Бусад улс орнууд бол Төв банк болон засгийн газар их хурлын хамтраад ийм хууль баталсан жишээ одоо өнөөдрийн байдлаар багхгүй байгаа. Яг нь тус тусдаа бодлого хэрэгжүүлж байгаа. Жишээлбэл одоо Америк улсын Төв банк нь 4 жилд анхудаа өөрийнхөө бодлогын хөвгөө өсгөсөн юм. Мөн бусад улс орнууд. За үүнтэй холбоотой бас Жошеф Штигл гэсэн нэртэй Нобелийн шагналтай эдийн засагч энэ 2 сард нэг судалгаа хийж үг хэлсэн байдаг. Нийлүүлэлтийн гаралтай инфляцийг өнөөдөр нөхцөл байдалд эрэлтийн бойлуулж үнийн баримт байхгүй. Харин нийлүүлэлтээр нь анхаарах ёстой гэдэг. Тэг өнөөдөр бид нар яг энийг л хийж байгаа л та бас. За асуулт байгаа. Энэ асуулт нь бас энэ хуйлдаа холбоотой асуулт юу вэ гэвэл оюутлогоо 2021 онд ойролцоогоор 2 тэрбум долларын борлуулалт хийсэн. Баяжмлаар. Энийн 750 сая доллар нь алтын. 750 сая доллар. Энэ бол бараг нөө Монгол банкны нодлон худалдаж авсан 20 тонн алттай тэмцүү. Тэгэхээр энэ хуулийг одоо ашиглаад одоо явж байгаа баяжмал нь хятад очоод боловсруулах үйлдвэрт очиж байгаа. Тэгэхээр яг энэ алтын одоо юу мөнгөжүүлсэн алт болгоод Монгол банкны дансанд Лондон ч юм уу байршуулад Монгол банк төгөргөөр энд ойтлоход худалдаж авах болцоо байгаа юу? Мөн үнэ төлбөртө 5% нөгөө нэг премиумын эдлээд бас нөгөө нэг хуулийн дагуу одоо 5 татвараас нь бас тодорхой хэмжээнд нөгөө нэг 5% төлбөртө чөлөөлч. Ингэснээр бид нар ч бас алт худалдаа авалтаа 20 тонн биш 40 тонн болгоод мөн ахад нэг 800 сая долларын илүү гадаад валютын нөөц бүрдүүлэх болцоо байж магадгүй ч хараад байна л да. Энэ үүнд одоо Монгол банкны талаас ямар нэгэн хариулт байгаа юу? Тайлбар. Баярлалаа. За Хүрл Баатрин болонтой яа гэж шүү. Ажлын хэсгийн ахлагч эдийн засгийн байнгын ороо асуултанд хариулна. За Батчугар гишүүн маш зөв асуудал бас хөндлөө. Энэ хуулийн 5.16 дээр Лондонгийн металлын биржийн үн дээр ингээд 5% нэмэгдэлтэйгээр гадаад дотоодын зах зээл дээрээс алт худалдаа авч гадаад валютын улсын нөөцийг нэмэгдүүлнэ гэж нэгдүгээрт орсон байна. За мөн энэ цаг үед уулуурхан хөндөлтүүрийн яамнаас бас санал болгоод Монгол банктай хамтраад энэ гадаад валютын улсын нөөцийг нэмэгдүүлэх зорилгоор алт олборлогт аж ахуй нэгжид эргэлтийн хөрөнгөний болон уршлагын төлбөрийн санхүүжилтийг олгох 5.15 дээр шаардлагатай тохиолдолд банкнаас зээл олгоход тавигдах зохистой хайрцааны болон бусад шалгуур үзүүлэлт зээлийн шаарлаг нөхцөлийг бас тусгаалan тогтооно гэд ялангуяа энэ алт олборлолтыг нэлээд дэмжсэн зүйл залтууд нь бас орсон. Тэгээ үүн дээр засгийн газраас оюут толгойд яг анх асуулыг ярьж байгаа юм билээ. Ярьж байгаа юм билээ. Тэгээд оюутлогын зүгээс ч гэсэндээ бид бас нааштай хариу өгч одоо шийдэгднээ гэж харж байгаа. За мөн энэ хуулийн 9.1 дээр энэ хууль хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлснээс одоо өмнөх хугацаанд ашигт малтнлын тухай хуулийн 35.6 заасныг зөрчсөн этгээдийг энэ хууль үүсэх хугацаанд бол аль хариуцлагаш чөлөөлнө гэж байна. За энэ нь ашигт малтнлын тухай хуулийн 35.6-д тухайн жилдээ олборлсон алтаа тухайн жилдээ тушаана гэж байна. Хэрвээ одоо дараагийн жилд байдг юм уу 2-3 жил хадгалж байгаа туршихан бүлийн зөрчил болдог хуулийн хариуцлага хүлээлгдэв. За энүүнийг бол энэ хууль хэрэгжиж явах явцад ямар нэгэн хуулийн хариуцлагаас бол чөлөөлөхөр байгаа. Тэгэхээр бас иргэд олон нийт аж ахуй нэгжүүдийн хувьд энэ хүнд цаг үед бас одоо Монгол банкн дээр Лондонгийн хөрөнгийн биржийн бас үнэтэй одоо уйлдуулад та бүхний алтыг бол авахд бэлэн ямар нэгэн хуулийн хариуцлага санкц үл хүлээхгүйгээр одоо энэ хүнд цаг үед бас гадаад валютын албан нөөцийг нэмэгдүүлэхэд та бүхэн маань бас итгэж чармаалттай оролцооч гэж уриалж байгаамаа.
За сангийн бямцагт гэж